Сайн байцгаана уу хүмүүстээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдрийн шинэ хичээлийн сэдэв бол бид шинээр веб гэгүүлэгч үсгийг үзэх байгаа. Одоо бүгдээрээ зурагт анхаарлаа хандуулъя. Зургийг хараад ярилцсан хүмүүстээ ээж аавдаа ярьж өгөөрэй. Зураг дээр юу байна вэ? Ямар үйлдэл хийж байна вэ? Хүүхэд юу хийж байгаа юм бол хүүхэд хэн хэнтэй хамт байна вэ? За амьтдад нэр өгч бадна. Хэн гэхээр амьтдад өгсөн нэрийг хэлдэг. За энэ тодруулж байгаа зургийг нэрлээрээ нохой тийм үү? Нохой дотроо ямар нохой гэж нэрлэдэг бэлээ энэ нохой? Ямар үеийн уншигдаж байна? Ха. Тэгэхээр ха үеэр эхэлсэн нэрээр нэрлэгддэг байх нь. Ямар нэр байж болох вэ? Төсөлийн гэгүүлэгчтэй багш нь уншиж өгье. Хав. Тэгэхээр энэ нохойг хав гэж нэрлэдэг байх нь. Хав. За төсөлийн гэгүүлэгч маань бидний өнөөдөр үзэж байгаа шинэ үсэг байгаа. Дуудлага нь болохоор V. Үсгийн дуудлага бол үсгийн нэр нь V. V үсэг үзсэн гэж хэлээд дуудагдахтаа болохоор V гэж дууддаг. V гэж үүдэн шүд дуруултай хамжиж хэлэгдэж байгаа. Хав. Хэлээд үзээрэй. Хав. Хав. Тэгвэл өнөөдрийн бидний үзэж байгаа гэгүүлэгч үсэг маань том V үсэг, жижиг V үсэг. Авийн дуудлага нь V. V. За. Нүдний шилийг босгоод тавьсантай хэлбэр нь адилхан байгаад өөр V үсэг шиг хэлбэртэй амьдрал дээр юу байж болдог вэ? Хүүхдүүдээ нэрлээд бодоод үзээрэй. Үсгээ дуудъя. V. V. Авийн дуудлага нь болохоор V. Үүдэн шүд буруул хоёр хамжиж хэлэгдэж байгаа. Доод буруултай хамжиж хэлэгдэнэ. V. V. За зургийг нэрлээрэй. Сав. Сав. Тоог нэрлээрэй. А. Рав. Арав. Юуны зураг вэ? Өвс. Уншаарай. Өвс. Өвс. V гэгүүлэгч маань энэ дунд нь орсон байна. Өвс. Өвс. Битүү үе дээр уншигдаж байсан гэсэн. Яагаад вэ? Ард нэг шиг байхгүй тохиолдолд битүү үе дээр өвс. Юуны зураг? Хийс. За бичээд үзье. Хийс. Хэдэн үсгээр бичигдэв? 4 үсгээр бичигдлээ. Уншия. Хивс. Хивс. Хэдэн үетэй билээ? 1 үетэй. Шаршуу багш. Манай ангид зочлон ирсэн байна. Бид нар үе уншуулж байна. Уншаарай. Ав. Эв. Ив. Ав. Ов. Ов. Ув. Багшаа дагаад уншаарай. Ав. Эв. Ив. Ав. Ов. Ув. Ув. Одоо уртаар уншаарай. Аав. Эв. Ув. Ав. Хосогшгэр бол ав. Дагаад уншия. Аав. Эв. Ув. Ав. За зургийг хараарай хүүхдүүдээ. Юуны зураг? Савар. За савар гэхэд хэдэн үетэй болоо хүүхдүүдээ хэлээрэй. 2 үетэй шүү дээ. Са. Вар. Э. Вэр. Эвэр.
хэн байна вэ? Өвөө эмээ хоёр байна. Тэгэхээр бид эмээ гэдэг үгийг өмнө нь уншиж сурсан байгаа. Мэ, эмээ, вөө, өвөө. Яашаа шүү багш маань дахиад уншуулах гэж байна. Ба, вэ, ви, ва, вөө, вөө, вүү. Залгаа үе дээр ба, вэ, ви, ва, вөө, вөө, вүү. Ба, вэ, ви, ва, вөө, вөө, вүү. Бүгдээ за намын эхний нүүрэн дээр байгаа гişгүүдийг уншия. А, О, Ө. Энийг ямар гişг гэдэг вүлээ? Эр гişг гэдэг. Эрэгтэй хүүхдийн нь талд байгаас эр гişг. За эмэгтэй хүүхдийн талд болохоор Ö, Ү. Энэ маань эм гişг байгаа. Гэтэл И гişг маань А руу ч орсон, О руу ч орсон, Ö Ү руу ч орсон байна. Тэгэхээр зэрэг үүнийг саармаг гişг гэж хэлдэг. Яагаад гэвэл О Үг эр гişг гэдэг. Эр гişгтэй үг нь И орж болно. Ö Үг эм гişг гэдэг. Эм гişгтэй үг нь бас И орж болдог. Тэгэхээр зэрэг хоёуланд нь орж болдог учраас игээ саармаг гişг гэж нэрлэдэг байх нэ. Хүүхдүүдэд тогтооход хамгийн амархан эрэгтэй хүүхдийн талд байгаа гişгүүдийг эр гişг гэнэ. О Үг. Эмэгтэй хүүхдийн талд байгаа Ö Үг эм гişг гэнэ. Эм гişг орсон үгийг эм үг, эр гişг орсон үгийг эр үг гэнэ. За И гişг маань болохоор эр гişгтэй үгэнд зогсож ордог, эм гişгтэй үгэнд зогсож ордог учраас саармаг гişг гэж нэрлэдэг байх нэ. Ав, ов, өв. За битүү үе дээр болохоор Атай бол ав, Отой бол ов, Уутай бол өв. За задгаа үеийн дээр ба, во, вөө. Ба, во, вөө. Гişгээ харж уншиж байгаа хүүхдүүдээ битүү үеийн дээр ард нь ерөөсөө гişг хэлэгдэхгүй байгаа. Дахиад уншаарай. Ав, ов, өв. Ба, во, вөө. Эв, өв, үв. Вэ, вөө, вөө. За тэгтэл ив, ви гэд дан игээс бүтсэн үг бол эм үгэндээ тооцогддог юм шүү. Игээс өөр гişг ороогүй үг бас байж болдог. Тийм үгийг ямар үг гэж хэлэх нь вэ? Эм үг гэж бас хэлж болох нэ. Тэгэхээр зэрэг эмэгтэй хүүхэд энэ охин номон дээрээ дандаа эм гişгүүдээ бичсэн байна. За эв, өв, үв, ив. Үнэхээр эм гişг орсон үеийг эм үг. Вэ, вөө, вүү, ви. Задгаа үе байна, битүү үе байна. Одоо мөр нохоёр бид нэр үг уншуулахаар зочлон иржээ. За ямар үг уншуулах гэж байгаа болоо? И, рев, ирев, И, рев, ирев. Дахиад уншия. И, рев, ирев. О, рав, арав, а, рав, арав. Ö, рав, урав. Инглишээр уншаарай. Ö, рав, урав. Ö, рөв, өрөв. За нийлүүлээд уншия бүгдээрээ. Ö, рөв, өрөв. Ö, сөв, өсөв. Дахиад уншия. Ö, сөв, өсөв. А,
сав, асав. Дахиад уншия. А, сав, асав. А, вав, вав. Харж байгаарай хүүхдээ. Ва, в, вав, вав. Гэсэн битүү үеэр дууссан байгаа. Нийлүүлээд уншия. А, вав, авав. Ур, ур. Р гэхэд ард нь ямар ч чигшиг хэлэгдээг учраас битүү үе дээр уншигдаж байна. Ур, сав, сав. В гэд битүү үе дээр уншигдаж байгаас энэ бол үг биш үе байгаа. Ур, сав. Дахиад уншия. Ур, сав, урсав. Ам битүү үе дээр байгаас ард нь ямар ч чигшиг хэлэгдэхгүй байна. Ам, сав, сав. Са гэхэд аатай байгаад сав, сав. Ам, сав, амсав. Сөв, сөв. Өмсөв. Ха. Артаатай бол ха гэж уншдаг байгаа. Рав, рав. Аатай байж ч рав. Ха. Рав, харав, харав. Ха. Вар. Ха. Аатай байна. Ха. Вар. Донд нь аатай байж ч вар гэж уншина. Ха. Вар. Хавар. Хо. Вар. Хо. Вар. Хавар. Хавар. Ир. Вис. Ир. Вис. Ирвис. Ирвис гэж амьтны нэр тийм ээ. Ирвис. Сар. Воо. Сар. Воо. Сарвоо. Сарвоо. Хөө. Вор. Хөө. Вор. Вор. Дахиад уншия. Хөө. Вор. Нийлүүлээд хөөвөр. Хөөвөр. За туулаа юу гэж уншуулах гэж зочилж ирсэн бэ? Ха. Ха. Вар. Хавар. Дахиад уншия. Ха. Вар. Нийлүүлээд хавар. Хавар. Тэгвэл бар юу гэж уншуулах гэж байна уу? Хав. Хав. Энд ба гэж уншигдсан тийм үү? Тэгвэл энд в гэж уншигдаж байгаад ялгаа нь рас. Хаврас. Энд болохоор хавар. Хавар. Вар гэдэг энд а хэлэгдэж байтал энд хав. Рас. Хаврас. Хаврас. Энд юусэн хав в гэдэг ард нь их шиг хэлэхгүй байгаа. Хаврас. Хаврас. Хавар. Хаврас. За бүгдээрээ их уншия. Өвс. За эхний үгийг уншаарай. О. Сор. Осор. Өвс. А. Вав. Авав. Осор. Өвс. Авав. О.
сар, асар, өв, сөө, өвсөө, хүү, рав, хурав, сар, асар, гэж энд богиноор уншина. Уртаар уншиж болохгүй. Уртаар уншвал оосор болчихно. Тэгэхээр сар, асар, өвсөө, хүү, рав, хурав. Энийг уртаар уншиж болохгүй. Уртаар уншвал хуурав болчихно. Тэгэхээр зэрэг богиноор уншина. Хүү, рав, хурав, сар, сасар, өв, сөө, өвсөө. Багшийнхаа үеэр хэрхэн зарлаж уншиж байгаа сайн сонсоорой. Өв, сөө, өвсөө, мав, хамав, сасар, өвсөө, хамав, сар, асар, сар, сасар, хоёр, рав, амрав. Дахиад уншия. Өвс, асар, өвс, авав, асар, өвсөө, хурав, сасар, өвсөө, хамав, асар, сасар, хоёр, амрав. За, өвсийг хэн авсан бэ? Асар авсан. Асар өвс авсан учраас л хураасан. За, өвс хураахад гадна нь өвснүүд үлдэх үү? Үлдэн. Тэр үлдсэнийг нь сасар яасан. Араас нь хамсан гэсэн үг. Юугаар хамсан байх вэ? За, савраар байж болно, өөр юугаар байж болох вэ? Тармуураар байж болно. За, тэгэхээр өвсийг хураах, хамахад хэн оролцсон бэ? Асар, сасар хоёр оролцсон. Тэгэхээр ажил хийсэн болохоор амрах шаардлагатай юу? За, шаардлагатай учраас амарсан. Асар, сасар хоёр яагаад амарсан бэ? Өвс хурааж, өвсийг хамсан учраас л амарсан. Ядарсан учраас түр амарсан байна. За, тэгэхээр зэрэг энэ их маань ямар нэртэй их вэ? Өвс гэдэг нэртэй их байна. За, тэгэхээр өвсийг хэн авчирсан? Асар авчирсан. Авчирсан учраас өвсөө яасан? Сасар, асар хоёр хамтран нэг нь хурааж, нэг нь хамсан. За, тэгээ асар, сасар хоёр гэдгийн донд яагаад тасдал тавьсан? Ижилнэр давтагдаж орвол яасан? Хүний нэр давтагдаж орсон учраас тасдал тавьсан байна. Хүүхдүүдээ дэвтэртээ яах вэ? Үнийгээ бичиж авч болно шүү. За, бичихтэй багш нь томруулж өглөө. Дахиад уншаарай. Өвс, асар, өвс, авав. Асар, өвсөө, хурав. Сасар, өвсөө, хамав. Асар, сасар хоёр, амрав. Тэгэхээр авав, хурав, хамав, амрав гэдэг дандаа хүний үйл хөдлөлөөр бий болсон үгнүүд байна. Тэгэхээр зэрэг өнөөдрийн бидний үзсэн өв гэсэн дуудлагатай гээгүүлэгч маань болохоор өгүүлбэр төгсгөд ордог байх нэ. Асар, өвс, авав гэхээр өгүүлбэр төгсгдөг залгуур байх нь шүү. Асар, өвсөө, хурав. За, тэгээд цэг тавьсан байна. Сасар, өвсөө, хамав гээд бас цэг тавьсан байна. Үйл хөдлөл заасан үг өв гэсэн гээгүүлэгчээр яасан? Төгссөн тохиолдолд цэг тавьдаг байх нэ. Асар, сасар хоёр, амрав. Амрав гэдэг маань үйл хөдлөлийг нэрлсэн үг учраас өгүүлбэр төгсгдөг үг байх нь шүү дээ. Хүүхдүүдээ ойлгосноо хүүхдүүдээ. За, өнөөдрийн бидний үзсэн өв дуудлагатай гээгүүлэгчийн маань бичмэл хэлбэр нь байна. Жижиг бичмэл үсэг маань байна. Том бичмэл үсэг маань байна. Дуудлагатай өв гэж дууддаг тийм ээ. За, ийм хоёр зурлагнаас бүтсэн. Нэгдүгээр зурлагыг улаанаар бичиж, хоёрдугаар зурлагыг цэнхрээр бичсэн юм. За, гогцоо эхлэлтэй бүтэн зовын дугуй зурлага. Гогцоо эхлэлтэй урт шулуун зурлага байгаас нэгдүгээр зурлага нь тэгээд хоёрдугаар зурлага нь бүтэн зовын дугуй зурлага. Яаж эхэлж байгааг хараарай. За, эндээс эхэллээ.
За эргүүлэхдээ ингэж эргүүлээ та нар буруу бичдэг шүү. Тэгхгүйгээр яах нь вэ? Энэ эхлэлээсээ эхэлнэ. За эндээс эхэллээ. За энэ сум дагуулад явлаа. За бүгдээ багш сая та нарын буруу бичдгийг бас заасан тийм ээ. Яасан? Ингэж эхлээд ингэж эргүүлж болох уу? Ханаас эхлэх гэсэн? Эндээс эхэлнэ. За ингэж яваад ийшээгээ цагийн зууны эсрэг буюу нар буруу эргүүлээд ингэж явангуудаа одоо яах вэ? 100 дугаар зурлагаа бичнэ. Бүтэн 100 дугаар зурлага. За одоо том B хэсэг маань ханаас эхлэх вэ? За эндээс эхэллээ. За гогцоо төгсгөлтэй байгаад ялгаа нь болохоор энд болохоор ингэж гогцоогоор эхэлсэн. Энд болохоор гогцоо төгсгөлтэй урьдчилан зурлага. За ингээд энд ирэнгүүтээ яг нь зүүн тишээ харсан хагас дугуй зурлага маань хосоороо байна. Хос гэдэг маань хоёроороо байна гэсэн үг. Одоо бүгдээрээ бичлэг үзье. B хэсэг тийм үү? Авийн дуудлага нь болохоор гэж дуудагддаг байгаа. Үүдэн шүд баадуурал хоёр хамжиж хэлэгддэг. Авийн дуудлага маань тийм үү? Тэгэхээр зэрэг одоо өнөөдрийнхөө үсгийг дэвтэртээ цэвэр нэмбай бичих шүү хүмүүстээ. Тэгээд багшийнхаа бэлтгэсэн видео хичээлийг сайн үзээд сурвалжгээ уншаарай. B хэсэг барсан өгнүүдээ сайн уншиж сурна шүү. B хэсэг гэж хэлээд дуудагдахдаа битүү үедэр бол биш дуудагдана юм уу хүмүүстээ. Баяртай хүмүүстээ.